Үсийг тогтооно. Тэгэд ихэнх агуулга нь бол шинээр өдөр технологийн байр парк байгуулахтай холбоотой асуудал руу ирээд байна гэж ингэж ойлгохдохоор байна л да. Тэгэхээр өмнө нь боломжинд бүрдсэн ийм газар байршлуудыг яаж авч үзэх юм бэ гэдэг асуудлыг л би Борондрын уулын байжуулах үйлдвэр Борондөр хотын бий болсон хуучин тогтолцооны үед зөвлөлт холбоот улсын хөрөнгө санхүү тусламжаар бий болгоцсон энэ боломжийг би жишээ татж хэлээд байгаа юм л да. За дархан болж байна. Гэхдээ сая хуйсан ачлагчийн зүгээс хэлж байгаагаар бол одоо өмнөд бүс, зүүн бүс, төвийн бүсийн мал аж ахуйн гаралтай түүхэд бүтээгдэхүүнээ ганцхан дархан давааж боловсруулах тухай асуудал яриад байгаа. Энэ хэр одоо боломжтой, зохимжтой юм бол ийм нэг зааг ялгааг нь гаргаж өгсөн юм энэ хуйлаар зарчмыг нь засгийн газар тогтоож өгөх юм уу юу? Ер нь тодорхой одоо санахад аль бололцоотой төмөр замаар хамгийн тээврэл ажилсаг одоо энэ талаас хамгийн бага зардлаар дархан руу хөргөх ийм боломжийг нь түшгэлж говийн бүсэд, зүүн бүсэд энэ үйлдвэр технологийн парк одоо мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг боловсруулахтай холбоотой ийм асуудлыг авч үзэж болно. Цаашлах юм бол мод боловсруулах, модон эдл хийцийн ийм технологийн паркийг хаана хийвэл одоо зохимжтой байх вэ? Энийг одоо давхар үзэж болно. Энэ бол шинэ паркийн тухай асуудал биш. Би хуучин бий болсон дэд үзэс, хүний нөөц энэ бүх боломжийг нь одоо би та нар судалж үзээсэй билээ гэж би ийм зүйлийг хэлээд байгаа юм л да. Одоо Борондөр бол уул уурхайн нэг тодорхой төвчний хэмжээний ийм үйлдвэр технологийн парк байх бүрэн бололцоотой л гэж би энэ асуудлыг л хэлээд байгаа. Та яг одоо Баригалтын төмрийн орд бол 18 сая тонноор нөөцийн тогтоосон. За нөөцийн нэмэгдүүлэх чиглэлээр та бүхэн маань хайгуул судалгаа хийгээд энэ магадгүй хоёр дахин одоо нэмэгдэхээр тийм боломж болцоо бие тухай асуудал яригдчихэж байгаа. Хэрвээ ингэх юм бол дахиад цаашдаа 20 жил одоо зөвхөн төмрийнхөө орд нөөцсөн дээр ажиллах болцоо байна шүү дээ. За дээрээс нь одоо санаатай юу ямар зорилгоор байх вэ? Өөрийнхөө мэдлийн байсан тэр хайгуулын лицензүүдийг алдсан, ховын хвшилжилдсэн ийм лиценз нөөцийн боломж одоо Борондрыг тойрсон тэр бүс нутагт бол байгаа шүү дээ. Зөвхөн төмөр жоншоор хязгаарлагдахгүйгээр бусад одоо үнд метал, ховор метал өөр юу байдгийг. Тэгэд ийм одоо боломжууд дээр нь тулгуурлах болцоо байх уу? Одоо 50 км-т тэр шин зэмлэлтийн үйлдвэр байгаа. Энэ шин зэмлэлтийн үйлдвэртэй хамтран зохион байгуулалт хийгээд Борондөрт одоо тухайлах юм бол төмөр бетон хийцийн үйлдвэр байгуулагдах бүрэн боломж нөөц бий тухай намайг очиж уулзч ийжихад тэр үйлдвэрийн удирдлагууд хүмүүсө танилцуулж ийсэн. Гэх мэтлэнгээр ийм одоо санаа над байх юм аа. Тэгээд дөрөв Яндан сайд бол 98% одоо агууламжтай ийм жаншны боловсруулалт хийх ёстой. Энийг хийж чадахгүй гэдэг аа. Тэрийг хийх одоо бүрэн бололцоо нөөц байдаг бол тэрийг нь хийгээд одоо үнтэй уялдуулсан дахиад нэмэн өртөг шингээсэн ямар бүтээгдэхүүн боловсруулж болох юм. Ингээд санаачлах хийх юм бол би Борондрыг дахин дахин яагаад ярьж яах гэхээр зэрэг тэнд үнэхээр бүрэн бололцоо нь байгаа байхгүй юу? Өнөөдөр ч дахиад дэд үтсийн сайжруулах чиглэлээр улсын төсвөөс хөрөнгө мөнгө чинь тэрлүү хийж шít. Нийгэм соёлын одоо Монгол Улсын битмет нэгдэл уулын байжуулах үйлдвэрт хариуцчээсэн нийгэм соёлын барилга байгууламж тэр дэд үтсийн асуудлууд чинь дестралтаагаар төрийн мэдлэр рүү аваад төр одоо төсвөөсөө санхүүжилт хийгээд одоо тухайлах юм бол тэр Борондрын одоо сольж чадаагүй 40 жил болсон газар дорох шугам сүлжээгийн шинжилгээ энэ ажлыг чинь одоо улс хөрөнгөөр хийж байна шүү дээ. Ийм боломж нэмэгдээд байхад зөвхөн одоо яг 2009 онд батлагдсанараа нөгөө нэг шинэ газар хашаад хатгаал тэгэл дэд үзэс бүх юмыг нь одоо улсаас хийлгэнэ. Ингээд одоо хараа суух юм бол дахиад 10 жил болоход энэ хууль чинь хэрэгжилтэн тун таарахын шиг байж магадгүй учраас би ийм зүйлийг л одоо нэг Борондөр хот дээр тулгуурлаад дахин дахин хэлээд байгаа нь энэ зүйл шүү дээ.
За сандгийн бэмтгэл. За болж. За санал хураалт явуулъя. За гишүүд үг хэлж дууслаа.